Намын талаарх контент яа чинь ямар байна? Өмнө нь бол ерөөсөө яг энэ чиглэлээр бол контент ерөөсөө дандаа entertainment тий entertainment тим контент хийжсэн. Надад бол ингээд цоо шин ертөнц. Аа тэгээд ингээд хариуцлагатай контент бол хувираад исэн л да. Аа тэгээд тэр тусмаа одоо яг илүү нөгөө нэг юм буруу мэдээлэл өгчүүдээ тэр номны талаар зохиолчийн бодоогүй юмыг гойлчихуудээ гэдэг дээр аягүй одоо санаа зовж байлаа. Тэгээд дээрэс нь болоод нөгөө номны контент ч өөрө хүссэн үсээгүй шууд нөгөө нэг тийм элегантний за тэгээд нэг тийм цаанаасаа нэг өөр төвш арай өөр төвшний юм шаардаад байгаа юм илүү чинь тэг. А entertainment юмнууд бол яаж ч бол яаж хийж байгаа entertainment болгож болцоод идэг учраас тэг тийм дээр жоохон челленж байлаа. Тэг ихний нэг хоёр дээр болоо. Тий. За тэгээ өнөөдөр бас хамгийн хэцүү нь юу вэ гэхээр би дөлгөөнийг бодох юм бол дөлгөөний бол хөөх мөчгэд аюу сайхан хөөрөө сайхан ярьчихлаа шүү дээ тий. Би болохоор энэ өглөөний гайхамшиг гэд яг одоо таны нэрийн хуудас болсон номыг сонгож аваа. За баярлалаа. Тий би өөрөө бүр уншиж байхдаа би хөөх мөчийг авах хэрэгтэй байсан юм биш үү гэж бодсон байхгүй. Ягаад гэвэл тэгэд би бодсон энэ удаа одоо энэ номын одоо энэ хөөх өглөөний гайхамшиг гэд энэ гайхалтай номны одоо дийлэнх хувийг би бол танаар өөрөөр нь яриулмаа санагдсан. Яг тэгэхээр би бас дутуу үлдээчих үү гэж айгаад. А гэхдээ бол би бол танаас одоо асуусан, а дэмцсэн маркер ярьё гэж бодож байна. Танд ямар санагдчих? Аа ойлоо, хайлал. Тэг ойлоо яг хоо үед ямар реакц үзүүлэх нь тий. Ярианаас яриа үүсээд их өөр болчтой юм шүү дээ. Яг ингээд хүн югаараа ярьж чадахгүй тий. Тэг тий. Гэхдээ зүгээр л дээ. Гой чөлөөтөл. Тий. За тэгэд би бодсон л энийг уншиж чадахт яг нэг өглөөний гайхамшиг Монголын хөрсөн дээр яг ингээд одоо буулгаж байгаа хүн нь бол та юм байна. Утхаараа одоо энэ хүмүүсийг монголчуудыг яг одоо инфлюенс хийж яг хүмүүсийг өглөө босох. Өглөөний тэр гайхамшиг нарнаас өмнө босож гэрэлтэх тэр болцыг бололцоог монголчуудад ойлгуулж байгаа одоо монголчуудад биеэр нь мэдрүүлж байгаа юм бол та юм байна гэж би бодсон. Тэгэхээр та яг энэ номноос хойш энэ номыг гаргаснаас хойш тэр бүх ажлуудыг хийж эхэлсэн үү? Тийм шүү дээ. Мэдээж тэгсэн баг тий. Тэгэд тэрнээс өмнө та өглөөний гайхамшиг яаж мэдэрч байгаа өглөө яг огтддаг байсан бэ? Би яг өндөө аллаа нөгөө өглөөний гайхамшигт номыг бас ингээд аюу тийм гоё ааз гэж боддог байхгүй. Нэг хичээгээд байгаа хүн дээр нэг хөөрхөн ингээд зөв юм ирдэг шүү дээ өөрөө. Тэгэхээр яг тэр нөгөө хичээсэн зүг байсны ч юм уу эсвэл ээж аавын буян ч юм одоо мэдхгүй байна л та. Тийм зүйл гэж хардаг яг одоо би яг ингээд 2 жилийн дараагаас өөрийгөө харахаар намайг өөрчилсөн ном гэж би бол хэлнэ. Яг өмнө нь хэлэхэд өмнө нь болохоор ийм хүн байсан байгаа байхгүй юу? Гондол эрэгч заа яа. Яг өөрийгөө харахаар тэгээд ингээд нөхрөөгөө аль чи боссонгүй, чи тэгсэнгүй, чи ингэсэнгүй ч гэдэг юм уу эсвэл хин нэг нь надад ирээд намайг өөрчлөөд миний амьдрал туслах ёстой гэдэг ийм ингээд нэг хүн байсан маа. Тэгээ амралтын өдөр их чинь маш их унтдаг тий. 9-10 хүртэл ингээд унтлаад тий. Амралтын өдөр юм чинь ингээд унтдаг. За ажлын өдөр бол яг хүн нэг 6:37 гэж босвол тэгээ шууд яран сандар нэг цайтай цайгүй явбал ажилдаа нэг хуруугаа дарах гэж гүйж очдог л тийм л хүн байсан маа. Аахгүй. Тэгээд яг хүн ингээд паблишинг ажил хийж явж байгаа азар юм өглөөний гамшиг гэдэг номик Miracle Money штэ тий Америкийн Хейлэлрод гээд залуу сүлүү юм гоё шинэлэг стилээр бичдэг энэ зохиолчийн номыг олоод аль бас нэрхтээ гаргасан. За номоо яг монгол хэл дээрээ гаргалаа. Худалдаанд өглөө. Тэгэл би ингээд энэ номын агуулгыг би өөр мэдсэн байхгүй. Тэгэн гут би уншиж яхад надад бүр маш юм гоё гүн сэтгэл төрчихсэн. Вау тий ич хөвгчл гэдэг чи ийм юмнаас л эхэлтэй юм биш үү? Тэгээ би нөгөө намаа ингээ худалдаанд өгсөн гууд ингээ за групп нээчихээд ягаад ч юм нэг тийм сэтэл бодол төрөөд Facebook дээр тэгээ бүр бүтэнсэний өглөө бүр ажил дээр маш их 7 цагт ирээд би яг группээ нээчихсэн. Амралтын өдөр. Тэгээд тэгтэл би өнөөдөр энэ групп маань ингээ 120 хэдэн мянган гишүүнттэй 120 мянган гаруй гишүүдтэй групп болно гэж тийм бодоагүй. Тэгээ ингээд буцаага харсан чинь манай групп 88 орны 99 хотоос хүмүүс нэгдсэн байна.
100 арми гаруй хүн нэмэгдсэн байгаа аахгүй. А тэгэхээр нөгөө нэг дэлхийн өнцөг болон бүрт байгаа монголчууд тодорхой хэмжээг нэгдээд Монголоосаа загч аваад уншаад хэрэгжүүлээд явж байгаа гэсэн. А тэгээд яг номоо гаргачаа группээ нэг чинь 30 би өөрөө биеэрээ хийж үлгэрлэхгүй бол би худлаа ингээм юм бичээ яах ингээд яг өөрөө ингээд 7 сарын 22-нд 2018 7 сарын 22-наас эхлээд эртэж дадалт орчихсон. Тэгээ мэдээж нэг унтаа сурцсан үний чинь тэр өглөө босгоч аюу хэцүү штеп. Тэгээд би тэрэн дээр ялсан хэрэг энэ дээр бас нөгөө номон дээр аргачлан байхгүй байхгүй байгаа штеп. За чи орой ядацаа сэрүүлгийн хоол тавь, орносоо хоол тавь, сэрүүлгийн унтраах гэж хүн чихэн чиртэй ангууд босоод очоо унтраахын тулд чинь хөдөлгөө ингүүд нойрн сэрэгчэн ч гэдэг юм уу. За эсвэл чи орой эрт унтна, орой унтахтаа бодлоо аюу зөв зэгцлэн гэдэг ч юм уу гэдэг. Тэгээ би орой юу ч боддог гэсэн бэ гэхээр өөртөө нэг тийм хилдэг үгийг би болгоод өглөө нүдэн нэлээ унтмаар штэ. Тийм гот үгүй гэдэг нөгөө үгээ өөртөө хэлээд сэп хийдэл босоод тэгээд яг 10 онход л зүгээр л өөрөө дараа нь сэрүүлэхгүй сэрдэг болчтой юм байна. Гэхдээ яг манай номны гол агуулга чи юм штэ төвшө чөөрөө уйсан мэдчихэж байгаа те. Зүгээр өглөө босох биш аахгүй. Эрт босох биш. А босоод тэр цагийг өөртөө зориулах байхгүй. Өөрийгөө сонсоход зориулна өөрөөгээ. Би 6 юм байгаад байгаа шүү дээ те. Гэхдээ заавал тэр 6-ыг тултан нэг өглөө хийх биш өөртөө тохируулаад хэрэгжүүлэх тийм нэг аргачлал байгаа. Ерөнхийдөө эртэж болно. А дээр нь эртэж болохоос гадна тэр өглөөнийхөө үн цэнтэй цагаа өөртөө зориулах юм аргачлалыг хилээд байгаа юм байна. Тэгээд яг хуу би олон үнд хүрсэн болов гэж боддог. Тийм учраас нөгөө 2019 онд өдрийн сонноос нөгөө он дуусахад бүх одоо номын төлөвөөс юм судалгаа авахад өглөөний гамшиг ном 2019 оны номер 1 борлуулалттай номоор гарч ирсэн байлээ л те. Энийг бид нөр биш ингээ хөндлөнгийн байгууллагаас судалгаа явуулаад гаргаад ирсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо ингээ амнаас амд амжаад хамгийн гол уншихад маш хялбар байгаа гэдэг. Нэг хүнд биш. Тийм. Богинохон богинохон хэсэг тэр нөгөө нэг одоо хувааж хийх дадал зуршлуудыг за тэгээ үр дүнгуудын тань дээр гарах үр дүнгуудын тайлбарлал зарим нэгэн дээр бол түүх ахуулаад гэд холбож битсэн. Яг өөрийнхөө бодит түүхээр те ингэж битсэн байгаа. Энэ номноос яг харахад бол хэрвээ та 21-р зуунд амьдарч байгаа за тэр тусмаа яг энэ 21-р зуун яг энэ цаг мөчөд жинхэнэ одоо те одоо хийж бүтээе гэсэн тэр насан дээрээ байгаа бол зайлшгүй энэ номыг унших ёстой ном юм болов гэж би л хувьдаа харсан. Тэгээд би энэ номыг бол одоо яг энэ цаг мөчөд уншсандаа бол аяих баярлаад байна. Дээрээс нь а энэ номыг уншихаар хүссэн үсээгүй энийг нэг тушаад үзчихээсгүй энийг нэг босоод нэг хийгээд үзье та гэсэн нэг бодол болоод өөрөө ихгүй төрдөн байлээ. Тэгэд зохиолчтой холбож ярихад энэ номын одоо тэр нөгөө нэг өөрийнх нь ихний одоо бичсэн бестселлер болоод нэг амьдртай нүүр тулсна гэдэг ном байгаа шүү дээ тий. Тэр нөгөө аваарт орсон тий. Аваарт орсныхоо дараа ингээд тэр бас нэлээд нөлөөсөн болоо тий. А хэрвээ тэр өөрөө тэр аваарт орсон нүүр одоо юу яагаад гэдэг нүүр тулаагүй байсан бол энэ номын ихэл суур тэмдэг тавигдахгүй байх байсан болов би л хувьдаа харсан. Энэ тал дээр та яг зохиолчийн үүднээс бас нэг жоохон дэлгэрүүлж хэлээ. Яг нь зохиолч нь нөгөө ном би зүгээр тэгж одоо энэ ном ингээд яагаад энэ олон хүнд хүрээд ингээд нэгдүгээрт ингээд хэрэгжүүлэхдээ сэтэл нь болоод ингээд үр дүнгээ өгөөд байгаа вэ гэхээр нэгдүгээрт маш энгийн хин ч ойлгохоор тэ хүүхд одоо өсвөр насны хүүхд уншсан ч ойлгох тороогоос тэ маш ингэ дээр нь төсөв шаардахгүй. Чи одоо төшөө өглөө босоод гэртээ гоё нэг 15 минут ч юм уу 20 минут дасгал хийгээл ном уншаал өөрлөө гоё өнгийхэд чамаас төсөө авахгүй байгаас тэ авахгүй шүү дээ тэ. Тэмдэглэл тэгэхээр маш гоё ингийн за дээр нь яг нөгөө нэг зохиолчийн яг өөрийнх нь бодит амьдралаас сэтүүлсэн ингэч асуудлаа шийдэж гаргаж ирсэн аргачлал учраас бас их нөгөө амьдралд ойр байгаа юм болов гэж бодохгүй. Бодит амьдралд толгуур л гэж тийм. Зохиолч нь өөрөө хэлэлцрал гэж залуу маш амжилттай явж байгаад ингээд хөрөнгө байсан уу хайсан ажлын карьер байсан уу байсан. Сайхан гэр юу найз бүсгүй байсан. Тэгээд нэг өдөр гай тараад ингээд аваарт ороод тэгээд ингээд бараг за чи одоо бараг тий босохгүй ээ хүлдэрээ тогтохгүй гэхэд өөрийнхөө итгэл үнэмшил хүчээл зүтгэлийнхаа үр дүнд босож ирсэн. За ингээд явж байгаа дахиад нэг тартагтаа тулсан нь болохоор санхүүгийн бэрхшээлд орсон тий. Тэгээд тэн дээр өөрөө хэлсэн мэсэн штэ зохиолж
яг ингээд сүүлийнх бол надад өнөхөөс хэцүү байсан. Хүн өвдөд хэвтгээр хүн болгон өрөвдөд ирдэм байл л да хаал цай бариад эргэж тойроод. Гэтэл яг санхүүгийн юм эрсэлт ороод үр зөөлөө төлж талахгүй байхад хүмүүс эргэж ирэх нь тоо цогтаадаг тий гэж байгаа аахгүй. Тэгэхээр энэ бэрхшээлийг би яаж тулсан бэ гэхээр яг ингэж нөгөө өөрөө ингэж өөрийгөө хөгжүүлж нөгөө хүний ингээд амжилтын төвшин яг хуу хөний хөгжлийн төвшингөөс хэтэрдэггүй гэж байгаа аахгүй гэж үгэсэндээ тэр бүр ингээд маш хурцжээсэн. За би өөрөө болохоор бас яг энгийн уншигч, энгийн хэрэгжүүлэгч хүн шүү дээ. Тэгэхэд зүгээр надад тэр шийдвэр гаргалтанд яагаад why те би яагаад энийг хийх ёстой, яагаад би өөрийгөө хөгжүүлэх ёстой, би яагаад ингэ хичээх ёстой вэ гэдэг зүйл яасан бэ? Тэр нэг судалгаа байгаа зү. Тийм байсан. Тэр судалгаа бүр надад маш их хүрсэн байхгүй. Зөв миний л хувь нөлөөлсөн. Бүр шийдвэр гаргалсан шууд үйлсэн. За, Америкийн нэгдсэн улсын нийгмийн дадлын сангаас 100 хүнийг 40 жил даахад тий 5% нь нэг боломжийн хэмжээнд амьдарчсэн. Тэрний нэхгүй хувь нь санхүүгийн эрх чөлөөнд буюу хинээс ч хараад бусаар амьдарчсэн. Тий тэр бүр ингээд чи яг энэ хувь байх юм уу? Нөгөө дийлэнхэд байх юм бэ гэдгийг л зөвөр гаргаад өгсөн. Цаад утгаараа бол одоо ядуу амьдрах нь бол сонголтын асуудал гэдэг зүгээр л тийм ухагдхгүй шууд ингээд цаад утгаараа цаад юу нэг гарч ирээд байгаа юм шиг харагдсан шүү дээ. Тэгээд тэр маш их нүл чамд одоо жишээлбэл чи одоо ингээд би нэг хэрэгжүүлээд үзчмээр ч юм шиг бодол төрж байгаа гэж байна шүү дээ. Чи алийг хэрэгжүүлмээр санагдсан чам дээр нь? Аа одоо яг уу энэ номыг уншихаар хүмүүс би тэгж ойлгосон л да. Одоо энэ 6 аргачлал те дадал зуршил болгох өглөө болон хийгээд байвал тэгээд амьдрал энэ 6 дадал зуршлыг юу яагаад хийх ёстой юм гэдэг бол хэрвээ таны амьдрал яг энэ цаг хугацаанд одож гаццсан ч юм уу те эсвэл таны амьдрал ингээ хичээгээд ах тусан ингээд борч үгүй байх юм бол энэ номыг уншаад энэ номон дээр гарч иж байгаа тэр 6 дадал зуршлыг яг өглөө босоод нэг хэрэгжүүлээд үзээсэй. А тэгээд яг өөрийнхөө амьдралтайгаа холбогдуулж магадгүй надад бол тэр нөгөө тэмдэглэл хөтөлбөр нь илүү надад миний амьдралд намайг тэр тусмаа тий өөрчлөх илүү тийм одоо цаашаа одоо яах нь яг миний мэрэгжилтэй холбоотой байх л да. А зарим усуудад өглөө тэр нэг тасгалыг үргэлж хийхэд юм уу тий. А зарим усуудад тэр нөгөө бясалгаж өөрийгөө дотогшоогоо чагнах нь энэ нь илүү тэр нөгөө мэрэгжил хийж байгаа юмтай холбоотой байх ба. Тэгээ өөртөө тохируулж хэрэгжүүлмээр байгаа аахгүй юу тий. Аль ерөөс 60 минут л байгаа шүү дээ өглөө болоо тий босоо тий 60 минутын алийн энэ 6-агийн алийн та 20 минутанда яг алийн бүр 30 минут болгож болох уу? Энийг өөрөө менежлэх л асуудал байна. Аль нь илүү их таны одоо ажил, карьерт ч юм уу, эсвэл илүү хүрдүүлдэг. Энэ 6 хараг бол таны амьдралыг хүссэн хүсээгүй өөрчлөн. Тэ? Өөрчлөлдөг. Өөрчлөлдөг. Би өөрчлөл. Өөрчлөгдсөн хүн ингээ байна. Тэгээд зөндөө олон хүний амьдрал яг үнс энэ бүтэж байгаа. Тэрийг яг юугаар мэдж байгаа гэхээр нөгөө группээр дамжуулаад хүмүүс сэтгэлээ бичдэг. Дээр нь нөгөө а яг мэдхгүй хүмүүс тэлхээд өглөөний гаамшиг гэж бичгээр а 120 мянган гаруй гişүүтэй юм групп байгаа. Тэгээд групп байгаа тий. Тэгээд тэнд дэр нөгөө хүмүүс бас сэтгэлээ илгээдэг байхгүй. Би яг ингэж өөрчлөлтөө миний амьдралд ийм боллоо. Би карьерийн ийм өсөлт гаргалаа. Би зүгээр юу л юм бэл л тэ ингэ харахаар хүн ер нь нөгөө нэг бусдыг өөрчлөх биш. Өөрчлөлт яг дотроос эхэлдэг. Өөрөөс эхэлдэг. А тэр цагийг яг бид нөр орой ахир жишээлбэл бид нөгөө өдөр маш ачаал та та төгчрэлгээл харьцсаар адил хэд болдог үлээ те за ороод хоолунда идэн тэгээ гэр бүлтэй цаг гаргана ингээд бид нүрт орой хөвчих цаг гарахгүй байгаа байхгүй өдөр нь яг өдрийнхөө 8 цагийнхаа ч юм уу тогтсон ажиллагаа хийгээд тэгэхээр бид нар өөрийгөө яг хизээ өгчүүлэх юм гэхээр нэг өглөөний 30-аас 60 минутыг л ингээд өөртөө өдөр болгон гаргаад хөвчих юм бол жилийн туршид дараа 15 өдөртөө тэнцэж байгаа байхгүй тэр явсаар явсараагаа тэр жоохон 30 минут 60 минут нь явсараагаад жилийн турш та 15 өдрийг буюу ээлжийн амралт шүү дээ. Ер нь ал тий. Ээлжийн амралтын хугацааны хэмжээний хугацааг хуу хөний хүчтэй буюу өөрөө өөртөө зориулчихж байгаа байхгүй. Тэгээ өөрөө өөрчлөлтөд тэрхээр хүн яах вэ? Гой нөлөөлөл тий. Хүүе би ингээд өглөө ингээ өөртөө өнгөж шүү дээ. Нэг цаг гаргаад кофега ууд юм уу? Тэмдэглэлээ бичтээ юм уу тий. Тэгэн гутаа яг өөрийгөө олж харж байгаа байхгүй. Алдаа оноогоо а би юун дээр болоод байгаа юун дээр болохгүй байгаа юм те тэгэн гутаа за нөхртөөгээ жоохон ширүүн даруй харьцаад тань уу а би энэ харилцаагаа засах ёстой юм байна штэ ч гэдэм үү яа нэг өөрийгөө өнгийч харах цаг байгаа аахгүй
Тэгэхэд бид нөгөө хүнчлөө нэг жоохон дийлээ. Тэ тэг ягаад тэр хэл хэлрадын өгсөн аргачлууд их гоо энгийн юм шиг мөртлөө үр дүндээ аргууд байгаа. Босонгуудаа тааш одоо сэрүүлгээ хоолтой магадгүй өрөөнийхөө грацыг жоохон өрөөгөө жоохон хүүтэн байлгадаг ч юм уу. Тэгэхээр хүн өглөө дараа сэрдэг ч юм уу тийм магадгүй. Эсвэл одоо яа тийм өглөө босонгуудаа шууд байны өрөөндөө ороо шүдээ угаач юм уу. Яг тийм нэг нойроо яаж хурдан сэргээх үү. А тэгээд мэдээж энэ болохоор нөө заримд хүмүүс ингэдэг л тээ. Ирт бас ихээр маш бага унтах тухай яриад ирнэ гэж боддог байхгүй яг үн тал тийм биш шүү дээ. Ингээд үгүй эн чинь хүн чинь сайн унтаж амарчээж унтаж амарчээж одоо тий зөв тэр зөв аван аван тэр зөв гэхдээ манай номны хувьдлохоороо таны бага унт гэдэг байгаа биш байхгүй оройдны бүтэмжгүй цагта одоо дэлгэц ширтэж тий нөгөө хэрэгтэй хэрэггүй мэдээлэл авч ядарсан бие бүр ядраж хандараа орой эртхэн унтаж амраад харин өглөө ирт сэрээд тэр цагийг гоо ингээд үрдлугаа дотгошоо ингээд зариулаа л гэсэн юм ажиллагаа. Тэгэхээр ингээд буцаад эргээд тарахаар аюу үрд үнтэй юм билээ. Тэгэд энэ номыг уншаад та хүссэн үсээгөө тестэлж үзэн л тээ. Өглөө эрт босох гэж үзэн тээ. 4 цаг, 5 цаг, 6 цаг тээ. Хүнжилтөөгөө тэмцэлдэж үзэн та түрүүн хэлсэн шүү дээ. Тэр хүнд хүнжлээс гарч үзэн. Инчээс нэг л юмыг ойлгож авах. Би зүгээр ойлгож авсан юм аа хэлэхэд хүн ерөөсөө одоо төвшөөгийн хамгийн том өрсөлдөгч төвшөө юм бэл. Өөрөө юм бэл. Тэрээс хинч биш юм бэл. Бусдаа өрсөлдөхийг бол бос чадахгүй шүү дээ. Яаж чадах юм? Тэгэхээр тэр өөрөө өртөгөө өрсөлдөж байгаа өөрөө өөрийгөө ялан дийлж байгаа энийг л та өрсөлдөгчөө л өөрийгөө болгоод тавьж. Тэгэх юм бол энэ өөрөө бас өглөө босоход нэг том хөшүүрэг болох юм бэл. За би энэ унтан бахад төвшөлтөө энэ одоо унтаад идэх хүнтэй би өрсөлдөж байгаа шүү. Иннээс би ялан дээр. Дараа нь сэрүүлэгтэй. Сэрүүлгээсээ өмнө босчоо сэрүүлэг дуурахад би босцсон шттэ гэж би нэгээд харчих. Гүй миний бодлоор тэр тэмдэглэл хөтлөө тэр ингээд бясалгаа дасгал хийхээсээ илүүтэй ингээд тэр бүгдүүдийг ингээд мэдэрч байгаа энэ надад тань кайфтай байсан байхгүй тий. Тэр хажуугаар нь бас тэр кайфуудыг аягаар уншаад туршиж үзсэн үер нүүр дээрээ. Хэдэн өдөр туршсан. Гэхдээ би нэг одоо бүр ингээд дадл болгохоор одоо яг хичээж яваа. А гэхдээ болоо магадгүй эхэлж байгаа миний одоо энэ ярьж байгаа үнцэг бол эхэлж байгаа хүний үнцэг. А энийг бүр магадгүй жил хэрэгжүүлсэн 3 сар хэрэгжүүлсэн усууд эдрэ болоод өшөө иннээс цаадах цаадах мэдрэмжүүдээ өшөө хаваа өшөө гоё юм одоо ярих л байх л да. Одоо энэ дээр бас дурдсан байгаа тий. Одоо эхний 1-ээс 10 хоногт одоо тэмцлийн өдрүүд байна. За тэгээд 11-ээс дараагийн өдрүүд бол ухаарлын өдрүүд байна гэтэр. Тэр чинь яа харахгүй тэгэхэр л юм бэл. Гоё л та өглөөний тэр мэдрэмж тэгээ нөгөө нэг хамгийн гол нь өглөө эрт босоод өөртөө цаг гаргахаар хинж саад болохгүй. Гэр бүлийнхэн гişүүд бүгд ингээд унтаад амраад нам жим те. Тэгээ өглөө яагаад ч юм хүн явахгүй тайван байдаг штэ. Орой болохоор ч өдөрт юуж тохиолдсон байж болно хүний амьдрал те. Эсвэл бүр баяртай, эсвэл бүр гонигтай магадгүй их ядарсан байхаар хүн нөгөө бүтэмжтэй ингээд өөртөө зориулт гаргахад бас хэцүү. А өглөөний цаг болохоор намгүй хинж саад болохгүй ийм гой цаг байгаад. Яг би зүгээр одоо 2 жил хэрэгжүүлж байна л да. Тэгэхээр миний хувьдлохоор надад бол маш хөвгөж өгсөн энэ өглөөний цаг. Тэгээ би зүгээр эхний жилдээ би юу гэж атсан юм ихээр би нэгэн жилдээ энэ би наа өвчнөл унтлаа штэ. Одоо болоо штэ. Тий, унтсан байна. Би хангалттай унтсан байна. За унтснараа бол одоо ямар шагналах вэ? Авахар ирсэн байна те. Тэгээ би нэгэн жил хичээхэд одоо миний те орлого хүүхний өвчлөл бүх юм гэр бүлийн байдал те харилцаа бүх юм ийм гой өсөл бүтээмж ажлын бүтээмж гараас гарч байгаа юм ингэж гой өсөж байхад би дахиад нэг жил хичээч хийдэг гэхдээ би хоёр дахь жилдээ хичээсэн бохоггүй юу. Тийм тэгэхээр бүр ингээд нөгөө хамгийн гол нь яг энэ тэр өглөөний цагаал өөртөө зориулах нь чухал. Манай одоо группээр дамжуулаад маш олон хүн дэгдэлтэй. Их ч ингээд аюул олон жил болж байна өглөө босоо. Тэгээ та юу хийдэм бэ? Танд ямар ахиц байсан гэхээр хийдгээл хийдэг, ажилтгаал ажилтдаг, автгаал авдаг тий. А тэгтэл нөгөө хүн маань тэр нөгөө өглөөний цагаа зүгээр ахын ингээд үйл ажиллагаанд үйлдэл зориулдаг байхгүй өөртөө биш. Босоод
хүүхдүүдийнхээ хувц угаад юм уу, гэрээ цэвэрлэдэг юм уу, хүмүүсийн өглөөний цай бэлддэг юм уу, тэ? Үрдэн буруу нөгөө өглөөний цагаа бодоо шаардлагагүй зүйл зориулаад, тэгээд унтаж амарсан ч юм байхгүй, хэрэггүй юм нөгөө жоохон юм ахуун чанартай юм зориулангууд хуухны өвчлөлтөөр үрдэн гарахгүй хаар, хуухын карьерийн өс, карьерээ өсөлж гаргаж чадахгүй, тэ? Санхүүгийн хувьд ч гэсэн нөгөө бие даачдахгүй байгаад өгтэй мэлээ л гэж хэлдэг байхгүй. А тэг энэ номын хувьд болохоор 27 хэлээр аль биес эрэхтэй гарсан. Өглөөний гамшиг ном маань олон улсын бестселлер гэж авдаг. За тэгээд дэлхийн одоо 70 гаруй орнд өглөө болгон 500 мянган хүн болоо хэрэгжүүлдэг юм байна лээ. Бас Facebook дээр, Twitter дээр яг энэ өглөөний гайхамшиг хэрэгжүүлдэг энэ группүүд нь бас байдаг юм шүү дээ. Олон улсын. Олон улсын бол байгаа. Тийм. Тэгэхээр энийгээр зүгээр энэ номыг одоо жишээлбэл би өөрөө хөгжих хэрэгтэй байна. Өөртөө би гой цаг гаргаж чадахгүй байгаа юм. Хүмүүс сайхан унших юм бол тийм нэг өөрийн гэсэн гой аргачлалтаа болоод тэрийгөө өөртөө тохируулж гой хэрэгжүүлээд тэгээд гой ингээ үр шимийн үзээд байнга ингээ алхам алхмаар гой ахиж гарах байхгүй юу? Ер нь бол амжилт гэдэг нэг үгээр ирдэм болов уу? Чи өгч чинь. Амжилт гэдэг гой үр дүн нэг үгээр ац таарж ирж байгаа амжилтаас би бол хувьд айдаг байхгүй юу? Хад гээл те. Унхан чурган өсгөн чурган яг тэрэгтэй адилхан унх нь айжмаар яаралтгүй одоо амжилттай үрдүнд хүрчээвэл энэ бол яг нормал, яг л энэ бол амьдралын зөв замаар явж байгаа юм байна гэж боддог. Нэг л өдөр их мөнгөтэй болох, нэг л өдөр аз жаргал бай болох ч юм уу тий. Ингээл бүхэл юм маш ихээр богдох хугацаанд болох юм болоод эндэл жоохон яг тэгэхээр яг тэрэгтэй адилхан тэрнээс ч илүү их эрсдэл тэрний одоо артлахын сүудэр нь илүү том байдаг гэдэгт би бол тэгж бодож байгаа л та. Тийм. Энд дээр би эхэлж байгаа нэг үнсэн миний бүр яг ингээд нэг оройр нэг орсон нэг өгүүлбэр байлаа. Тэгээ тэрийг би одоо сонсож байгаа усуудад хэлмээр санагч байна. Би үргэлж илүү $1 олж чадах ч илүү нэг өдрийг бүтээж чадахгүй гэдгийг санаарай гэж байна. Тэр өдөр бүр ямар үнсэнтэй байдаг вэ те? Энэ үг надад бүр амар үлдсэнтэй тий. Яг үндэ бол бид бол тий үнэхээр энэ мэд баялагч юм энэ мөнгийг бол илүү одоо олжогоос илүү бүтээж чадна. Гэхдээ бид нар хизээч дахиад тэр одоо олдож байгаа 24 цагийг за өнөөдөр 25 цагийг зарцуулна байхгүй олж чадахгүй яг цаг хугацаатай байдаг. Тэгэхээр бид нар энэ өөрөө цаад утх нь бол одоо энэ олдож байгаа бүх хүмүүс яг адилхан 24 цаг байх. Энийг яаж менежментлэж, яаж өөрөө өөртөө цаг гаргах вэ талаар зүгээр цаад утга нь хилцсэн болов уу гэж. Тэ? Яруусо ганцхан өглөөний тэр цагийг л зарцуулчихгээд. Тэгээ хүмүүс таны өдрүүн хэлсэн шүү дээ. Өглөөний гайхамшиг гэхээр өглөө ирц сэрхэл бодоод идэг. А тэгтэл өглөөний энэ ирц сэрхийн цаа чинь орой унтах цагийг бас оруулж өгөх байхгүй. Тэ? Энэ чинь бас өөрчлөлт. Орой унтах цагаа өөрчлөлтөө. Тэгжээч та өглөөний гайхамшиг юм хэлтер нэ. Яг л хуучин нэг айгүй их унтдаг байсан цагтаа нөгөө унтдаг байсан шиг орой унтаад өглөө ирт босног үл энэ үр дүн бол үзэж чадахгүй. Тий. А та өглөөнийхөө сэрэх цагаа энэнь зориулж өөрчилж байгаа бол оройнх унтах цагаа мөн айдл өөрчлөлөө гэдэг юм. Тий. Тэгээд нөгөө нэг хамгийн гол нь гэдэг хүмүүсийн эрт тос ихэр намайг баг унтгаад байна. Хүн чинь гэдэг өдөрт сайн унтаж нойроо авчаа зөөвтэй. Гэхдээ орой эрт унтсан гоч нь өглөө босох цангаа эрт тосхоор яг өдөрт авах 7-8 цагаа авчиж байгаа байхгүй юу. Тэгээд нэг юм сонин зүйл хэлэхэд нөгөө Америкийн Солонгос бүгд нэр Солонгос улсад нөгөө нэг юм тэдний нэг ерөнхийлөгч байсан байна л да. Аа, 3 дахь ерөнхийлөгч юм байлаа. Тэгээд ард түмнийхээ дунд дээр үйд нэг судалгаа явуулсан юм байна. Тэгин гутаа Солонгос судын дунд за хамгийн эрт хин одоо тэ сэрдэг вэ гэж дахиад хэлсэн байгаа байхгүй. За тэгин гутаа за тэгвэл Солонгосын ард түмэн дахиаднаас эрт одоо дахиад илүү юу Солонгос хүн илүү юм гот мэдээ солонгосчууд Солонгос хүн илүү гэж штэ. За тэгвэл Солонгос хүмүүс дахианаас илүү юм бол эрт босоо илүү хөдөлмөрлөө хичээ гэд ингэж нөгөө улс орнодо өсөлт гана. Одоо ч бүгд нарамдах Солонгос улс чинь дэлхийд эдийн засгаараа 4-р ортой юм штэ. Эдийн засгийн өсөлтөөрөө хөгжлөөрөө тий. Тэгэхээр энэ улс орны хөгжил бас яг тэр суурин тэр онд үед тавьчихсан юм болов уу гэж зүгээр харж байгаа аахгүй. Тэгээд дэлхийд хамгийн бага унтдаг улс орн гэж байна. Судлаа.
Гэсэн чи Япон улсын хүн ард яг бүгд биш л тэг нөгөө нийт дийлэн масаар нь штэ тий 6 цаг 20 минут унтдаг гинэ өдөрт дунджаар а Солонгос хүмүүс болохоро 6 цаг 30 минут унтдаг тэгээд Сауди Араб өөр юу байла ингээд дөрөвдөх гэдэг юм дөрөв улс орн байт юм лээ а хамгийн их улс унтдаг улс орн болохоро Скандинави орнууд яваа байлээ ер нь яг тэр би зүгээр бодохтаа нөгөө нарны юунаас бас тийм бах те. Тийм нарны. Тийм гэхдээ зөө яг хавш миний амьдарч ирсэн Шведтэй Шведийг харьцуулаад явах юм бол Шведийн хойд хэсгүүдээрээ за өвөл бол бүр тэр чигтээ ерөөсөн нар бол ерөөсөн 2-3 цагт л мандж байгаа бусад үед нөө харахгүй байдаг учраас а яг энэ нөгөө байгалийн онцлогтой тааруулаад нөө ажил амралтынхаа юуг албан байгууллагууд нь тэндээ зарцуулаа ерөөхдөө бол өвөл гэхгүй амралттай байдаг. А зун нь болохоор бараг нар жаргадгүй ерөөсөө нэг сүмхэн төдөд нөгөө ингээл хэсэгхэн бүдгэн болоод тэгэл эргэгээд 2-3 цаг гэхэд нар өглөөний нар мандчихдаг учраас зуны цагт аягүй их ажиллаж урт хугацаагаар тий урт хугацаагаар ажиллаж тий нөгөө ажиллах үү хэмжээ юм байлээ. Одоо бүр тэр юу за тэгээ тэр хойшоогоо юу руу тгсэн Норвег руу ч гэсэн тийм байдаг. Тэгээ дөрөвдөх нь болохоор Филиппи Малайзийн хүмүүс болохоор 6 цаг 45 минут унтдаг гэж байна. Тэгээ эндээс ингээ харахаар бас улс орны хөгжил харагдж байгаа. Тодорхой хэмжээтэй тий. Энэ бол одоо яг тэр зүсмээ манай монголчуудад болоод айгүй хэрэгтэй тий. Манай монголчууд чинь би яг ирчээд бүр гайхаад идэх гэсэн юм уу. Ягаад энэ ажил ингээ дандаа ерөөсө 9-10 гэхэд ингээ тий. Ингээл дөнгөж онгоогоо тий. Тэгэнгүүтээ төд удалгүй өдрийн цайны цаг болчиход байдаг тий. А тэгтэл миний амьдчихсэн газар бол өглөө 7-8 цаг гэж ингээл зүгээр яг ит оолцож байдаг. За тэгээд бүр урагшаа нөх хятад метод руу бол заа тэгээд бүр ишт тий. Бүр өглөө 6 цагт юу яахгүй бол амжилтгүй өглөөний цайгаа авч амжилтгүй өдр гэж байгаа юм байна. Тэгэхээр ирт босхийн тэр гайхамшиг ирт ажиллаа амжуулахын гайхамшиг л энэ ном одоо төгөхгүй одоо бичиж ойлгуулсан болохоос биш. Хүмүүс зарим нь би тэгэл өглөөний гайхам найзуудсан ингээд би өглөөний гайхамшиг үнсэж байгаа юм тэр гэсэн чинь шууд өглөөний гайхамшиг гэхээр хамгийн түрүүнд ирт босох тухай ойлголт таг гэл толгой босоо. Чи ирт босох гээд байгаа юм уу гэж тэгж энэ чи ирт босох тухай ном биш. Өглөөний тэр цагийг өөртөө хэн яаж үйлдэлтэй зарцуулахгүй. А тэрнээс зарцуулсан тэр цаг нь таны амьдралд яаж нөлөөлөхгүй талаар бодиттой хүн өөрийнхөө амьдрал дээр тулгуурлаж бичсэн ном байна. Тэгээд чөндөө мацаад тийм тэгээд нөгөө нэг юу л та хүмүүс ном уншдаг тэгээд уншаад нөгөө гой мэдлэг мэдээл авчаа штэ тэргээ нөгөө амьдралдаа хэрэгжүүлдэггүй тэр нь хамгийн том сул тал болчиход байгаа юм болоо гэж бодсон. Авлаа уншлаа та гөөрт хэрэгтэй юмнуудаа төөлөө яг тушаал үцэх байхгүй юу хүнээс алдах юм юу ч байхгүй штэ. Тэгээд яг үнэхээр зарим хүмүүс ингэдэлтэй би угаас шүний хүн би шүнэл бүтээмжтэй байдаг тэ. Тэгээд нөгөө орой маш орой шүн дүн 2-3 цаг хүртэл сууж юм яадаг. Тэр хүнд шүний нойр маш чухал байдаг. Тэгэхээр 10 цаг гэхэд нойроо авцсан өглөө 5 юм уу 6 гэд босоход тэр хүн хангалттай унтчихж байгаа байхгүй. 8 цагийн нойр авчиж байгаа. Тэгэхээр шүний нойр гэдэг бол юугаар ч орлуулшгүй. Тэ энэ дэр бүр судалгаа хийх юм лээ тэ. Шүний ээлжинд ажилтан хүмүүс нөгөө 25 даа тусах магадлал асар өндөр байдаг. Но биеийн дархлаа сулрчдаг ч тийм ингээд ийм олон шалтгаанууд байдаг. Тэгэхээр би нөгөө түрүүн групп гэж ярьсан дээ. Өглөөний гамшиг групп дээр яг манайх ингээд хүмүүсийг гой эртэж тадалтай болох гоо болгоод өөрийгөө хөгжүүлдэг болох гоод ингээд бас сорил зарладаг байхгүй юу. Тэгээ өглөө олгоны пост ордог. Хүмүүс яг урам өгөхгүй дээ шүү дээ. Нэг ингээд гой жигт бүгдээрээ явцгаая хөгжөө гэд. Тэгээ тэр өглөөний пост маань болохоор 5 цагт ордог. 5 цагт. А зүгээр бид нар 5 гэдэг тоог зүгээр сонгоогүй байхгүй юу. Яагаад 4 биш ээ? Яагаад 5 юм гэхээр яг нөгөө хүн биологийн цаг гэж байдаг юм. Яг хүний бие организм ингээд цогтлохоо та ийм цагта. Тэгэхээр ер нь бол байглаасаа хүний бие ер нь бол 5 цагт босгоо тэр нь аюу боломжийн эрүүл зөв цагаа. А орой 10-11 гэхэд бид нойроо авцсан байх хэвээр ч юм уу те. Яг биологийнхаа цагаараа тэгээ нөгөө илэг бөөр зүрх судас одоо юу ажилтлаа те. Тэр юмнууд чи яг ингээд гаримдаа байна гэж байгаа байхгүй. Тийм болохоор дөрөв биш те. Дөрөв гэх юм бол хит эртчихэд байдаг те. А тав болохоор ер нь баланс а бүр тавдаа босчдохгүй маа гэтэр нь бол 6 гэхэд бид бас тодорхой хэмжээний босцсон 7 хүртэл үртэй ингээд гой цаг зарцуулдаг. Яг хөө зөв би энэ дээр нэг жишээлгээд би нэг
бас нэг маш амжилттай явж байгаа залуутай би подкаст хийчихсэн. Өглөөний гамшиг подкастыгаа зочноор олон улсын байгууллагад баш аюу гайгүй нэр хүндтэй, цалин орлого өндөртэй маш ажил хийж байгаа залуу байхгүй. Тэгээ зочноор ороод оролцсочсэн чинь тэр залууд гэж бас байхгүй. А би сүүлийн 3-4 жил өглөө болгон би 6-д босдог. Тэгээ 7 хүртэл би яг тэр цагаа өөрийнхөө нэг ажил мэргэжлийнхээ өсөлт гаргахад зориулсан. Дандаа ингэж англи хэл дээр юм уншиж судалдаг гэж байгаа байхгүй. Тэгэж би өнөөдөр хүртэл ингээ миний хэлний төвшин энэ салбартаа бас ингээ те манлайлагч байх, судалгаа шинжилгээтэй байх, жоохон академик мэдлэгтэй байхад надад энэ өглөөний цаг бүр маш үнцэнтэй байдаг. Өглөө болгох нэг цагийг өөртөө бүр зориуллаад хэвшсэн гэж байгаа юм. Тэгээ би зүгээр бодсон тэр үнэ бахархсан. Тэ тэр хүн одоо өнөөдөр яг өглөөний гамш нь уушаагүй ч гэсэн яг амьдралдаа тэр бодлоор хэрэгжүүлдэг хүн байгаа юм. Тийм байла. За тэгээ өөрөө өөрийгөө яланд ийсэн. Яланд ийж чадсан. Тэгээ өглөө яагаад ч яддаг юм гэж өглөө ингээд нам гүм гэрээхэн бүгд унтж амарч байгаа. Хүүхдүүдийн сургууль цэцэрлэг эхлэх болоогүй те. Тэгээ яг ингээд 7 хүртэл тэр цаг өөртөө зориулчаад 7-аас 8 хүртэл одоо гэр орондоо өглөөний цайнд бэлтгэх ч юм уу, их нэртэй тусалдаг ч юм уу те. Хүүхдүүдээ сургууль цэцэрлэг ингээд дараа гэр бүлийнхээ амьдрал руу ордог. А тэр өглөөний нэг цаг бол яг надад өөртөө зориул. Би энийг бүр сүүлийн 3-4 жил яг өөртөө ингэж татал болгож чадсан гэж байгаа байхгүй. Тэгээ сүүлийн үеийн одоо шинэлэг мэдээл юу вэ? Дандаа англи дараа нь судалдаг. Тэгэхээр нэг сумаар яаж чинь хоёр тулаа буудчихжээ шүү дээ, тийм үү? Ийм ундаг. Өглөөний цагийг өөртөө зориулмгаа а мөн дээрэс нь өөрийгөө олоход бас зориулж байна. Тийм. Би яг юунд те эн чинь айгүй том болцоо байгаа байхгүй маш гоё цаг шттэ яг үнийг хэлгээд өглөөний цаг гэдэг бол хинч сад болтгоо тэгээ бүтээн цаг өндөр тий тэгээ өглөө амарсан би чинь тарих бол маш өндөр түвшинд ажиллана тий тэгээд айгүй ажиглалтаа байна тий тийм байна даа тэгээ энэ номны бас нөгөө бичсэн хэлбэр нь надад бас их таалагдсан л да одоо нөгөө алдартнуудын одоо хэлсэн нэшлэл өгнүүдтэй тулгуурлаж дараа дараагийнхан одоо нөгөө юунуудыг гаргаж ирж байгаа надад тайлбар таа. Та зөвхөн хоёр янзаар л амьдрах боломжтой гэж байгаа байхгүй. Нэг нь гайхамшиг гэж үгүй гэж бодох, эсвэл бүхнийг гайхамшиг гэж бодох. Одоо эргээр харах нь шүү дээ, тийм. Гэхдээ эний өөрөө цаатлын одоо ингээд би ингээд энийг уншчаад тэр ингээд энэ чинь ингээд өнгөлөө басаад уншиж байгаа байхгүй. Тэгээл нэг хэсэг аяг их бодсон л да. Нэрэл яг тийм юм байна. Тэ? Юус энэ хоёрхан юмар л бид тэр энэ чи өөрөө ингээд нөгөө ертөнцийг үзэх үзэл та юуг яаж харах уу гэдгээс л болох юм. Тэгээ чи өглөө осож уншсан гэж байна шүү дээ. Тэгээ гоё юмсна. Би надад бүр ингээд өөр мэдрэмж байгаа. Тийм. Тэгээд би энэ дээр ингээд тэр нөгөө тэмдэглэл хөтлөх хэрэгтэй гэх юм би ингээд нөгөө одоо хийх гэж байгаа ажлуудаа тэг энэ номноос ойлгосон. Сүүлд ингээд нөгөө энэ усуудын хэлсэн үгнүүд ингээд тэмдэглэл энэ номон дээрээ тодруулаад ингээ байж байгаа нь энэ одоо нөгөө нэг надад нөгөө тэр ойлгомж өгч байгаа надад энэ гайхамшиг шттэ гэдэг гоо. Надад тэр мэдрэмж гайхамшиг гэж хэлсэн нь энэ дэр л юм байна да. Чи бас нэг гоё өсөлт гаргаж шттэ тий. Бас нэг алдаа оноогоо олж харах эсвэл гоё өөрийнхөө хийж бүтээсэн юмнасаа бас урамших цаг байгаа сте. Чи тэмдэглэл гэдгийг бас 2-3 удаа онлсон болохоор одоо нөгөө энэ өглөөний цагта юу хийж болох вэ гэхээр за нэгдүгээрт нам гүм буюу бясалгал тий. За уншлах хийж болно, дасгал хөдөлгөөн хийж болно, төсөөлөл. За тэгээ тэмдэглэл гэдэг чаа штэ. Тэгээ тэмдэглэл хийсний давуу тал юу вэ гэхээр стресс бууруулдаг гинэ. А хүнд төвлөрөх боломжийг олгодог. А тэгээд суралцаж байгаа сэдвэрээ цэгцтэй чанартай мэдээлэл цуглуулах тэр боломжийг бас тэмдэглэл олгодог. За тэгээд хийж байгаа зүйлээ илүү сайжруулахад мөн хандлах төвчээртэй байдал, зорилготой байдлыг илэрхийлэл бол тэмдэглэл юм аа гэсэн юм аахгүй. Тэгэхээр тэмдэглэл гэдгээр нөгөө манайхан зөвхөн номын талаар тэмдэглэл үгүй. Энэ бол өөрийгөө сонсох, одоо тэндээ юу ч байж болно шүү дээ, бичиж гинэ гэдэг чи өөрөө нөгөө нэг ерөөсөө манай нөгөө ирээчл хаалсан номдэ байдаг л та. Чи зоригтой байж болно. Гэхдээ зориг тархинд биш цаасан дээр буусан тохиолдолд хэрэгждэгэ. Зүгээр цаасан дээр буулга бич. Тэгин гол бас тэр нөгөө бас дараа чи үйлдэл болох суурийг тавьчихэд юм болов уу те. Тийм баха. Тийм тэмдэглэл дээр нэг сайн юм зүгээр бонус одоо хийхэд би нөгөө 10 жилийн ахлах ангитай байхдаа айгүй нөгөө тэмдэглэлийн дэвтэр дээр тэмдэглэл хөтэлдэг байсан. Тэр нь бол яг нэг хэсэг айгүй тийм нэг мэдрэл муутай юм шиг бичдэг байсан байхгүй. А гэхдээ нөгөө нэг өнөөдөр би тэглээ багш намаа инглээ биш. Би зүгээр л өөрийнхөө
одоо нөгөө нэг тархин дотор орж ирсэн юмнуудаа ингээд зүгээр цаасан дээр ингээд хамаагүй замбраагүй буулгадаг гэсэн. Тэгээд би нэг саяхан нэг ингээд тэрнийг олоод уншсан чинь нэг талаасаа тэр айгүй тийм галцсан үний өдрийн тэмдэг шиг, а нөгөө талаасаа нэг тийм зөгнөл зохио шиг хоёр дахь ертөнцтэй. Тэгээд гоё юм шиг. Нөгөө зүудээ бодит болгож одоо ингээд өрсөн зүүдсэн зүүдээ чи өглөө бас тэмдэглэсэн тэмдэглэлүүд аягүй их байгаад байгаа хэрэг өглөө тэдэн цаг тэтэр гэж хэлсэн байгаа хэрэг. Тэгээд би ер нь 10 жил байхын ер нь тэмдэглэж тэ гэж юм хөтлөг их дуртай байсан юм байна гэдгийг мэдээж авсан. Тэгээд тэнд дээр аягүй их одоо гарч байгаа тэр тэмдэглэлийн өдрөө ингээд дууссан. Дийлэн хувийн хоёрдогч ертөнцтэй зүм бэлгэж юм уу хайш. Тэрний талаар өөрийнх нь бодол төсөөллүүдийг аягүй буулгасныг хараад гайхчуд эргээд 17 8-т төвшөгийн тэр сэтгэхүйг хараад тэгэхээр бас гоё юм аа. Айгүй өрмөцсэн байгаа юм байна ч тийм. Тэг чи тэр үед хүмүүс тэмдэглэл гэхээр яг л нөгөө хийсэн юмаар бичдэг гэж би л мэдгүй хөөхт бах уу одоо бодохоор яг өдрийн тэмдэглэл гэхээр би тэдэн цагтсаа тэгээд гэж л боддог байсан шүү дээ. Тэг чи бас хөөрөө сэтгэдэг. Би сонь мөнхтэй би тэнд хайрын талаар бичсэн байх. Айгүй сонь хайр гэж миний хувьд гэж байгаа. Айгүй тийм юм. Хисаптык хоёрдогч ертөнцтэй хамаарвал энэ хайр надад одоо байгаа энэ байгаа бодит байдлыг мэдрэхгүй ийм юмнууд ингэж харах одоо тухайн үедээ л одоо дурлцсан байсан юм уу би л тэгж л батсан. Тэгэхээр бас хөөрхө илэрхийлсэн мэн тий. Анхандаа тэр чинь нөгөө тэгэд эндчнээс чинь юу яагаад гэхээр би өөрөө нөгөө бодол санаагаа сэгцлээд байсан болоо даа гэж бодсон л тоо. Тэр энэ тэмдэглэлийн тэр тусмаа өглөөний тэр чимээгүй орчин тэмдэглэлийн ерөөсөө бол одоо танд одоо үр дүн нь ерөөсөө бодол санаагаа цэгцлэх өөрийгөө таних ойлгох тийм маш гоё цаг байгаад байгаа байхгүй. Тэгээд нөгөө зүгээр би энэ дээр нөгөө нэг сүулт ингээд мэдээл уншаа явьчихсан чинь Билл Гейтс гэдэг хүний нэг амьдралын тэглэм юм байсан байхгүй. Тэгсэн чинь тэр хүн өглөө босоод нэг цагийг байнга юм боловсрлын чиглэлээр юм уншиж нэг цагийг өнгөрөөдөг. Эхнэр нь болохоор Мелинда Гейтс болохоор нэг цагийг дандаа quiet time буюу юм чимээгүй цаг болгоод ингээд зөвхөн өөрийгөө сонсоход өөрийгөө ингэж ойлгоход бясалгахад зориулд юм байлаа. Тэгэхээр зүгээр би эндээс юу ч хэлэх гэдэг нь гэхээр дэлхийн хүмүүс хүртэлтэй юм лидерүүд хүртэл ингэж өөртөө цаг гаргаж хөвчтэй юм шүү. Тэгэхээр бид нөр ал бас ингээд илүү гарах хэрэгтэй юм болоо тий гэж бодчих шиг байна. Хэрвээ та хөгжийг үр дүндээ амьдрыг гэвэл одоо хийж байгаа зүйл дээрээ лидер нь болыйг бол өөртөө цаг гарга. А тэр цаг нь өглөө байх уу, өдөр байх уу, орой байх уу гэдэг таны сонголт. А гэхдээ танд маш богнох хугацаанд үр дүнгээ өгөх цаг нь бол өглөө юм аа гэж. Тийм. Тэгээд нөгөө тогтвортой хөгжил аахгүй юу? Тий. Тэгээд нөгөө заавал одоо таныг 5 цагт босоораа гэдэг байгаа биш. Орой жоох ингээд ядарсан цагтаа янз бүр юм хийх гэж оролдож бүтэмжээ алдаад ингэж байжснаас эртгэн сайхан амарчаа шөнийхөө нойрыг сайн авчаад өглөө босоод харин ингээд дасгал хөдөлгөөний хийтийм өдөр та яг яавал та ирч хүчтэй байдэн тэр зүйлээ өглөө өрмдлүүлээд тэгээд ингээд өдрийг гой хүмүүс ихтэй тэгдэлтэй өмнө нь ингээд ерөөсөө ингээд давтуу яарсан сандарсан бараг гэс босоод цайтай цайгүй ажилдаа яарч очдог байсан бол одоо ингээд өөртөө цаг гаргаснаар тий маш гоё ядаж өглөөнийхөө цайгаа уугаад ингээд ажилдаа айваа тавиа очиж байна. Тэгээд очоод эрт очоод ажлынхаа бэлтгэлийг хангаад нэг цаана нэг гоё өөртөө итгэлтэй тийм байдлаггүй санд минь дотсонгүй яах юм. Санд минь л бодолтойгоор өдрийг ингээд үздэг байсан. Тэгээд ингээд хүмүүс гоё сэтгэлдээ хаалцдаг л та. Тэгээд нэг энэ дээр тэгэхээр эмгтээчүүд их айваа эрэг хүлээж авч үйлдэл хийдэг юм лээ. Одоо ингээд харахаар маш эмгтээчүүд маш хурдтай мэдээлэл авлаа, уншлаа, боловсруулаа, хэрэгжүүлээд үр дүнгийн үртэй явж байгаа байхгүй. Тэгүн гоо цаана нь гэр бүл нөлөөлөөд буцаагаад нөхөр хоёлаа хамтдаа өглөө бас одоо алхдаг ч юм уу ийм хэмнэлүүд маш их ажиглагдж байна л да. Тэгэхээр хоёлоо гоё алхаан явж байгаа асууд юу ийс ярих уу те. Тэгэхээр ойлгослын төвшин гоё өснө. Ингээд ээж аваар хоёлоо гоё ажиглалтаа хахаар үр хөхтөөс гоё байна. Тэгэхээр нэг жижиг алхмын цаг маш том юм гоё нөлөөлөл явж байгаа юм билэ. Би энэ дэр нэг юм мэдэж авсан. Тэр нь юу вэ гэхээр хүн өглөө босно гэж өөртөө зориулж босч जैन. Тэр тусмаа өрсөлдөгчөө ялах гэж босч जैन. Өөртөөгөө тэмцэж босч जैन. А тэгтэл а орой унтахтаа бас одоо бид нар орой унтахтаа яадаг зүгээр л
зүгээр цаан унтах цаг болго унтдаг. А тэгвэл өглөөдөө зориулж унтдаг болж байгаа юм. Тэгээд слох юм наач. Тэгээд яг үнэ. Тэр чинь айгүй утга учиртай болчих жоо. Өөртөө зориулж, тэр өглөөний гайхамшигт зориулж, өглөө босож өөрөө өөртөө гаргах тэр цагт зориулж орой унтж байгаа байхгүй. Тэр унтал төртлөө айгүй кайфтай унтал болоод. Бодолтой унтаад байна шүү дээ, тий. Би чинь өглөө ирсэн. Би өглөө босоо тийм юм аа хийшүүдэ гэж унтан гочурт. Тийштэй. Айгүй айтайхан унталт болоод байгаа байхгүй юу? Тий. Бас нэг зоригтой бүр илүү бүтээнчтэй унтах гэж байна. Зоригтой унтах чинь маш шал өөр юм байлээ. Тий. Чи яг тийш туршиж үзв. Тий. Тэгэхээр чи би яг оройн за би эхний өдрөө бол нэг хоч унтдаг цагтаа унтаад тэгээ өглөө босоход айгүй хэцүү сэрсэн. Тэгээд би аа энэ чинь зөвхөн өглөө сэрэхэд биш. Оройн унтах цагийг бас менежлэх хэрэгтэй юм байна штэ. Чи цаад утхна гэдэг. Тэгээд би тэр өглөөнийхөө өөрт зориулах цагтаа зориулж их томтж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл нойр хөрөхгүй эсвэл тэгсэн ингээл нөгөө ясс хонь тоолмолол ингээд тэгээд бүх химиг химээгүй болгоод ингээд унтж байгаа байхгүй. А тэгээд тэр чинь өглөөний гайхамшигт зориулж өөрөө өөртөө зориулж унтах чинь бас их сайхан амралт болдгийг юм билий. За чи бүр торшаад гоё мэдэрсэн. Би ч яг миний хувьд болохоор нөө дадал болсон байхгүй. Би бодлоо та манай хүүхдүүд хүртэл мэддэг бол цаа ээж таамдах чинь үгүй л тий. Тэгээ хүүхдүүд хүртэл нэг даагаад унтэн шүү дээ. Ээж аав нэгээд их тунтаа дамарчхаар. Тэгээ өглөө их тосдаг. Тэгээд яг нөгөө нэг юм бас нэг юм сонирхолтой судалгаа байт юм билээ л тий. Аа ер нь юм дасгал хийдэг, дасгал хөдөлгөөн хийдэг хүмүүс их тийм нөгөө юу байдэм бэ? Орлоготой нь хүртэл хамааралтай байдаг. Гүдэг тий, дасгал хөдөлгөөн хийдэг, ирч хүчтэй байдаг хүмүүсийн хүртэл орлогын төвшөө юм өөр. 7 хоногт хитэн цагийн дасгал хийж байгаасаа хамаарат ингээд хүний юу хүртэл өрөөдөг. Тэгэхээр нөгөө нэг дасгал хөдлөн гэдэг чинь хүний гоё ирч хүчтэй, залуу, тэ бас маш их гоё өөдрөг байхад дэмждэг учраас буцаагаад үйлдэл нь хүртэл өөр болчтой юм байна гэдэг бас ингэ судалгаа гаргаж ирсэн юм лээ. Тэр өглөө дасгал хийх юм бас нэг ач холбогдлыг юм номон дээр аягүй гоё гаргасан билээ. Тэрийг би бонус болгож яг хэлчихье. Өглөө дасгал хийнэ гэдэг чинь одоо дасгал хөдлөхөө хийнэ гэдэг чинь хүний цусны эргэлт сайжраад одоо тархинд очиж байгаа тэр цусан хангамж илүү сайжирсан байгаа учраас унтаж унтж байгаа босч ирж байгаа тархиныхаа цусан хангамжийг сайжруулж байгаа хоёр үнээр зэрэг шийдэл гаргах юм бол мэдээж тархины цусан хангамж нь хэд дахин эргээд ингэсэн хүнээс хамгийн зөв шийдвэр гаргана, оновчтой шийдэл гарна тий. Тэгэхээр энэний үр дүн бол тэрүүгээр айгүй холбож тайлбарж битсэн айгүй надад тасгал хийх тэр бид нар чинь яг өмнөдөө болоод нөгөө эрүүл мэндийнхэн төлөө дасгал хийж байгаа гэж бодсон чинь нөгөө талаараа би чинь бас тий өдрийнхөө тэр одоо яг үндэ ажил гэж юм байна болоод ажлын байран дээр очих маш олон шийдэл шийдвэрүүдийг гаргаж байгаа шүү дээ. Тэр тусмаа удирдах албан тушаал хийх тэрэн дээр ажиллаж байгаа усвар тэр тусмаа аягүй их өглөө ихт босож дасгал хийж гүйжээж энэ тархиныхаа зүсэн хангамж тэр өдрийнхөө олон тэр чухал чухал шийдвэрүүдийг гаргах гэж байгаа бол тгээсэй гэж би бодсон. Ирэхэд амжилттай явж байгаа хүмүүс бол дасгал хөдөлгөөнийг аюул сайн чухалчлалтай хэмнэлэл тэ хийдэг тий. А тэгээд яг хөө зүгээр эндээс нөгөө нэг яг хүн гамшаад хэрэгжүүлж болон тууштай байдал чухал юм лээ. А хүмүүс ингэдэг тий нэг 7 өнөксөө за тэгээ найз нь одоо чамаас асууж ингэж штэ чи ирт тосго таа юм уу тий. Тэгмүүд чи одоо юунд тест ирт тостын гол болчдаг юм уу тий. Тэгэхээр эцэс энэ миний л амьдрал тий гэж бодож үйл хөдлөлөө өөрөө тэр шийдвэртээ тууштай авах юм бол үр шимийг хүртнэ. Тэгээ нэг ийм судалгаа авахгүй. А дэлхий дээр одоо 7.7 тэрбум хүн байна те. Энэ хүмүүсийн 8% нь оны ихэнх тавьсан зорилготой хүрдэгч 8%. Хүн болгон он эхэлж байгаа цаас те энэ жил би ээста бутаа олгоноо. Би ээста маш амжилттай байна. Энэ энийг хийнэ гэдэг. Тэгвэл маргааш гэж явсараа тал за 6 сар байна. 2 сар байна гэж хэл он тусаад шинэ ам дараачийн шинэ ам гардаг. Тэгэхээр 8% зоригтой. Тэгэхээр энэ үг хэлээд байна гэхээр тууштай байдал айгүй чухал юм аа. Эцэн мэдлэг мэдээл авсан ном уншлаа. Тэрийгөө та хэрэгжүүлээ туршаад үзээрэй. Нэг хөндөр төсөв шаардахгүй шүү дээ. За өглөөний гаамшиг нь санал болгож байгаа аргачлал бол танаас тийм юу яахгүй. Том төсөв ерөөсөө шаардахгүй. Та зүгээр л өглөө гэртээ сууж байгаа л энэ аргачлалуудыг туршаад үзээрэй. Өөрлөгөө гоё өнгөгөөрөө өөртөө гоё цаг гаргаанаа тий. Тэ өөрийгөө олцсон хүн гэдэг бол бусдад таалагдах гэж хүүх шаардлага алга. Бусдад өөрийгөө нэг мэдрүүлэх гээл тий. Ингээх алга зүгээр үйлдэлээрээ л ингээ гоё үлгэрлээл нөлөөлөл явчихна гэж харж байгаа байхгүй. Аа өглөөний гайхамшигт талаар та бид хоёр бол
одоо үгнээс нь эхлээл та бүхэн сайн бодороо. Өглөөний гайхамшиг те. Өглөө надад хамгийн одоо энэ номыг гоё ингээд тодорхойлж зүгээр л өөрөө өөрийгөө одоо нөгөө өөрөө өөртөө тэмцэх, төвшөөтөө тэмцэхэд гол ингээд өөрийгөө гоё зоригжуулсан юм их нанаас ирт босож те гэрэлт гэж энэ надад айгүй нанаас уртаж мандаа. Тийм мандаж одоо гэрэлтэй гэдэг ааш те. Тэгэхээр тэр надад айгүй гоё ингээд хөшүүрэг болж өгсөн. Аа тэгэхээр яг тэрнтэй адилхан та энэ номыг уншаад тэр гоё өглөө босох хөшүүгийнхаа үгийг олж аваа. Тэгээд тэр үгээ өөрөө өөртөө зориулж хилээд босх юм бол а тэр гоё хөшүүрэг болсон үгийг өөрөө өөртөө хилж оройн гоё тэр өглөөнийхөө гайхамшигтай зориулж унтах юм бол одоо энэ номны үр дүн гарнаа. Тэгээд та түрүүн хэлсэн шүү дээ. Нөгөө дэлхийн хүн амын тэр 8% нь хэрвээ та багтъя. Жилийнхэн одоо зорьсон зорилготой багтъя гэвэл энэ аргуудыг хэрэгжүүлээд нэг үзээрэй. Тэгэх юм бол тэр 8% орох магадлал өндөр. А дээрэс нь 8% өшөө илүү 9% болгох болцоотой шүү гэдэг хэлнэ. Тэгээ би нууц уршаал чамаас нэг юм асууж хэдэх үү. Одоо чи ингээд нөгөө нэг өөрөө өөртөө өөрсөлдөхгүй гэдэг нэг жишээ шүү дээ. Тэгэхээр төвшөө тасны нэг дээр дотор хүн дотор нэг болдгоо юм баа тааш тээ. За тэрний татаа тийм нэг жижиг гэн нэг нууц уршаал хэлчихэр юм байна уу? Тэр өөрчлөлт энийг л би өөрчилчихмээр юм гэсэн юм байна уу? А миний тэр намайг хойшоо татдаг тэр одоо нөгөө талын сүүдэр талын төвшөө болоод би ингээд ажиадахаа тэр хүн бол айгүй тийм залхуу хүн шиг надад харагдсан л та. Залхуу. Дээрээс нь бас нэг жоохон намайг ингээд шийдвэр ч юм уу шийдэл гаргахад нэг тийм нэг жоохон одоо хойшоо татах гад байдаг. Залхуу байдал нь дээрээс нь тэр нэг аимхаа байдал ч юм уу тий. А би тэр хоёр тэрнтэй л тэнцчих юм болоо тэгэл тэр ерөөхд бол ялчж байгаа. Өөрөө өөрийгөө ялчж байна тий. Хүн юусоо яг тэгмээр л биш. Өөрийгөө л ялах хэрэгтэй тий.